Хараа чи намайг ингээд Instagram, Facebook утасны дугаараас ингээд блоклцсон болохоор би одоо ингээд чам руу ерөөсөө холбоо авч чадахгүй байна. За, сайн байцгаана уу? Өнөөдрийн live анда тавтай морилоо. За, би өнөөдөр бол айгуу тийм тусгай Мартин 8-д зориулсан live хийж байгаа. Гэтэ би нэг хүнд зориулж энэ live ыг хийж байгаа шүү. Манайхаа сайхан share лээд өгөөрэй заа юу. Гамба! Гамба. Сайн уу, Гамба? Чи одоо намайг таньж байна уу? Танихгүй байж магадгүй. Би 25 кг 2 жилийн дотор хассан. Тэгээ дээрэс нь бас чиний ачаар, чамд хаялцсныхаа ачаар би чинь найна гэд page нээлээ. Тэгээд одоогоор миний Facebook-ийн page маань хараарай. 21 мянган дагагчтай. Бүр давхар би YouTube нээсэн заяо. YouTube маань болохоор зэрэг 35,800 дагагчтай. Би ч одоо алдартай инфлюенсер болсон, Гамба. Нэг бодлын бас чамд аягүй их баярлж байна. Од болоход минь тасалсанд маш их баярлалаа. Тэгээ одоо өнөөдөр Мартин 8-ны өдөр, Мартин 8-ны өдөр одоо би юуны тул яагаад чамд хандаж одоо live хийх болсон бэ гэхээр зэрэг хинээс мэдэгдэхгүй одоо айгүй их fan үүдтэй боллоо. Ингээд хиймэл цэцэг ой, бас дээрэс нь жинхэнэ цэцэг. Энэ харж гинөө, харж гинөө, Гамбаа, чи бүр дүүз язаараа надад ирж гин гэж чи бод. Цаадах ч өстой хаачин их алдартай болсон. Тэгээ дээрэс нь турсан, хөөх ингээд бөкс мөкс хийлгсээ, харж гин үү, Гамбаа? Ийм гоё болчоод байна. Тэгээд ер нь бол би чамд хаялцсныхаа дараа алкогол буюу архинаас гарсан. А дээрэс нь тамхинаас гарсан. А одоогор яг нэг электрон тамхи гэсэн юм татж байгаа. Гэтэ яг вэ дажгүй явандаа бол тэрнээсээ ч гарчихна. А бас 25 кг-ийг ч бас хайсан, жингээ хайсан байна, архинаас гарсан байна, тамхинаас гарсан байна. Дээрэс нь инфлюенсер болсон байна. Тийм үү? Тэгээд яг юу гэж хэлэх гэсэн бэ гэвэл чамд шүү дээ. Би нэгдүгээрт хогчин гэж хэлэх гэсэн юм аа. Хоёрдугаарт гэвэл Гамба, би чамд үннээ л хэлье. Би чамайг аягүй их санаж байна. Би яагаад ингээ 2 жилийн хугацаанд 121 мянган ингээ дагагчтай, followers тай, дагагчтай, YouTube дээр хүртэл ингээ 35 36 мянган дагагчтай ингээ болчоод алдартай хүн болгон ирчүүд болгон намайг ингээ танилцсан, үеийн найзлын сууй амьдрий гэдэг чинь би чамаа ингээ намайг ингээ Facebook-ээс ингээ social оос олж хараад ингээ уушлахгүйгээд намайг ахиад ингээ надад боломж олох болов уу гэдээ аягүй хүлээсэн чи ерөөсөн надад боломж олохгүй байна. Би чамайг цаг минут тутамд хүлээж чи намайг ерөөсөө надад ямар ч боломж олохгүй, намайг бүр хайхрагчгүй block ерөөсөө гаргахгүй байна. Ямар сандаа бүр ингэ чамд зориулах гээд би бүр ингэ ийм задгаа мадгаа палаж малаж өмсөд хөөх бүксаа үгснийх нь хөөх бүкс байх, үннээ л хэлий, юу байдгийг чамаас болж ер нь сайн даа тэгж 25 кг хайж турсан биш ээ заа юу. Чамаас болоод хоол үнд шидэггүй сэтгэл санаар үгснийх нь мэм зай байдгийг юу ч байхгүй чинь өчнөө порлоо эргээ сууч. Үгснийх нь бүкс бүкс байдгийг юу, ямар юмных нь бүкс аагаа би чамд үннээ л харуулъя. Бүкс мүкс байхгүй, байхгүй, ингээл байж штэ, чи хараач тий, ямааны гурав хойшоо урагшаа харсан мэддэггүй шал дуртай болцсон л сууч штэ. Гамба, чи хизээ миний хөөргөн болсныг хараад хизээ над руу холбоо ярих юм бэ? Би чамаа хүлээгээл байгаа. Юу болж байна? Хөө. За, ястай уучлаарай манайхаа. Хөө. Ястай. Жинхэнэ төрхөн гарч ирнэ гэдэг шиг. За, Гамба хамаагүй шүү. Найнаа байна. За, ястай Гамбагаас олж ямарч Гамбад үннээ ээж хөөх бүксгүй болсноо гайхуулж одоо уйлж үнжиж шалтаа бууж болох ч гэсэн ястай үзэгчдтэй үнэн төрхөө жигөө хоруулчлаа. Ингэж болохгүй шүү. Би ч одоо Гамбагаас илүү үзэгчд минь миний хувьд чухал шүү дээ. За, Мартин 8-ны минь төргий үзэгсэнтэй бүсгүүчүүдтэй. Тэгээ үзэгсэнтэй бүсгүүчүүдийг улам үзэгсэнтэй болоход тусалдаг хайр фануудад нь, найз залуучууд нь бас давхар баярын минь төргий. Ямар ч байсан эхнэрээ, найз охиноо, тэгээ над чиг ингээд хөгчгөө бүксгөө болтол нь бити тураагаарай. Тэгээ сайн хайртай хүн болоод таргалдیں шүү. Мартин 8-ны минь төргий, зүрх.